Орон нутгийн түрүү үзэгчтэй LCN сувгаар өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг. А дархан Эрдэнэт хөвсгөлд ла телевизийн сувгаар бас шууд цацагдж байгаа. Улаанбаатар хотод Univision, MNBC, Sky Media сувгуудаар шууд цацагдж байгаа. Энгийн өрөө нэвтрүүлэг эхэлж байна. Бид 7 хоногийн 7 өдөр та бүгдэд сонирхолтой зочдтой уулзаж ярилцах болно. Өнөөдрийн зочдоо та бүгдэд танилцуулъя. Ихэнх хүмүүс маань мэдэх бах. Хөгжлийн хөтөлбөр намын дарга Очир Батын заяа орой минь дүргийа. Орой минь. Танай нэг хэдэн байгуулагдсан байна. Хүмүүс одоо улс төр сонирхдаг хүмүүс мэднэ. Манай телевиз үзэгч жирийн иргэд бол тэр болгон сонирхгүй мэдэхгүй гэж магадгүй л дээ. За юуны өмнө телевиз үзэгчдийнхээ энэ орой амгалан гайлтээ хөгжлийн хөтөлбөр нам бол залуучуудын нам нэртэй байсан ийм нам ингээ 2007 онд шинжилсэн бүртгэлд орсон. Анх 90-д онд бас байгуулагдчихсан тийм байгуулагдчихсан. Тэр үед бол одоо хэдугаар бичигдсэн нам байсан? 90-д онд бол 8 мэдэрчихсэн. 8 мэдэрчихсэн. 16 оны сонгуульд ямар ч байсан хөгжлийн хөтөлбөр нам орно гэж би сонссон. Ямар маягт орох гэж байна сонгуульд? Тий. Хөгжлийн хөтөлбөр нам Монголын либерал намтай хамтарсан хаан сонголт гэдэг эвсэл болж орж байгаа. Хаан сонголт. Аа. Өөрөөр хэлбэл одоо хаан сонголт гэдэг эвсэл маань хоёр нам ямар ч байсан орно гэдэг аль бисаар хэлсэн юм байна. Аа, бие даан нэр төвшөлт бас танаа эвслээс бол хамтраад үзэж болно тийм. Энэ юу юм л да? Монголын ард түмэн бол одоо 1206 онд нэг хаан сонголт хийсэн. 1940 хэдэн онд нэг хаан сонголт хийсэн ард түмэн мэдж байгаа. Тэр одоо гурав дахь хаан сонголтоо бол хийх ёстой гэж. Одоо энэ цаг үе нь бол болжээ гэж үздсэн учраас бид нар хаан сонголт гэдэг энэ сайхан нэрийг өгсөн. Тэгэхээр хуулиараа бол манай эвслээс манай хоёр намын одоо гишүүдэл дэвсчих ёстой. Хаан сонголт дэвслээс. Гэхдээ хаан сонголт дэвсэл бол одоо боловсон хүчин хангалттай боловч бид заавал 76 тойрог дээр гихгүй. Ялангуяа одоо улс орныхон төлөө чин шударгаар зүтгэж чадах, ард түмнийхэн төлөө, улс орныхон төлөө ажиллаж чадах шударга Эрдэн боловсралтай чадалтай бие даагчдыг бол бас дэмжиж ажиллана. Бүх одоо дүр тойрог дээр бол маш эрчимтэй ажиллана гэсэн ийм одоо зорилготой байгаа. Өнөөдөр одоо Монголд арчсан хүчин гэдэг юм уу арчлал ялаад 26 жил болчлоо. Сүүлийн 4 жил арчсан нам засгийн эрх барьж байна. Өнөөдөр бид ямар нэгэн таны бодлоор амьдарч байна. Бид 1989 оноос одоо төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн та энэ орноос чөлөө зах зээлийн эдийн засаг шилжсэн. Ер нь бол арчлын төлөө бол явж ирлээ. Гэхдээ даарчил бол бас яг одоо онлынхаа дагуу явж ирсэнгүй. Бас яхан дутагдaltaй явж ирлээ гэж хэлнэ. Гэхдээ арчил гэж чухам юу юм бэ? Арчил гэдэг бол дэгш их чөлөө юм л да. Гэхдээ өнөөдөр бол тийм байхгүй л байхгүй л байна. Төгшөр хаа нэг Монголд өнөөдөр мөнгөтэй хүнд бол хууль бараг үйлчлэхгүй. А жирийн иргэнд бол маш хатуу үйлчлэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр энийг ер нь бол арчлыг өөрийн байр суурьээр нь зөв голдролд нь оруулахад нь 2016 оны сонгуул бол том ачаал бүтэлт өгнө. Тэгэхээр ард түмэн бол зөв сонголтоо хийж бид бол бас гажиж ирж байгаа алдаа төтгөлтэй бол засна гэж ойлгож байгаа. Та ингээд аль аймгийн хүн бэ? Би Говьлтай аймгийн Бигэрсэн мөнгө. Говьлтай Бигэрсэн мөнгө. Ой Говьлтаагаас ч одоо бас олон хүмүүс та Говьлтай гэж үзэх үү эсвэл одоо яаж үзэх вэ? Одоо сонгуулийн хөлд бас тодорхой бос болоод бослоо шүү дээ. Зарим янз бүрийн яригадад байдаг хаан үсэх гэж байна. Тий, ер нь бол эцсийн брэндээр жижигсэн 76 тойрог, 76 одоо мандат 76 хүн олон хүн дэвшгэнэл дээ. 76 хүн сонгохдохоор боллоо шүү дээ. Тэгэхээр би бол одоо намын дарах хүн, намынхаа гишүүдийн нэр дэвшгчдийнхаа одоо юуг хүн тэтгэж үзнэ. За хамгийн түрүүнд тэднийг үслэхийг. Тэгээд одоо би хаанч дэвссэн бол ялгаагүй гэж бодож байгаа. Та одоо бас хөгжлийн хөтөлбөр намын дарга гэхээс гадна бас бизнес эмгэгтэйчүүдийн холбооны тэргүүн гэж байна. За Монголд байгаа бизнес эмгэгтэйчүүдийн холбоо байгуулсан юм байна. Дээр нь Алтан шагаа группийн ерөнхийлөгч. За энэ бизнес эмгэгтэйчүүдийн холбооны тэргүүн гэдгээс нэг яри. Одоо танай холбоонд хичнээн одоо энэ бизнес эрхэлж байгаа эмгэгтэйчүүд ер нь гишүүн байдаг. Монголын бизнес эрхлэгч эмгэгтэйчүүдийн холбоо 1992 оны 8 сарын 20-нд байгуулагдсан. 92 он. 92 он. За. За ингэхдээ бол 200 гаруй бизнес эрхлэгч эмгэгтэйчүүд нийлж одоо нийгмийн шаардлагаар байгуулагдсан. Бид нар бол эмгэгтэйчүүдийг бизнес татан оруулах тэдэнд одоо бас
одоо зөвлөгөө өгөх, зуршлах ийм ажлуудыг бол амжилттай хийж ирсэн. Одоо бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо бүх аймаг дүүргүүдэд нийслэл салбар зөвлөлтэй, одоо сумуудад салбартай болж байна да. Алтан шахаа групп гэдэг нь таны хувийн одоо групп компани тийм ээ? Тий. Та 100% хийсэн үү? Тий. Энэ үед юу хийдэг вэ танай групп маань? Тий, манай Алтан шахаа компани бол 1989 онд байгуулагдсан. Амтаа санаж байгаа бах Монголд лаг хийж электронкийн үйлдвэр байгуулж хийжсэн. Хоо намжлын дараа хоёр дахь компани үйлөө яалаад бид сайн сайн Хоо намжил бол хамгийн анхны ХХК гэж байгуулж ирсэн. Талигач болсон Хоо намжил 40 мянгатад анхны одоо хувийн гэрэл зургийн студид байгуулж ирсэн. Хоёр дахь нь танах байлаа би хандураг үлгүй юу? Тий, баг тийм шүү. Алтан шага пүүс гэж бид нар 89 онд байгуулсан. Пүүс. Тий. Ингээ та ярина хэр баян хүн бэ? За яг хоо би баян гэж хэлж байна. Тий. Тана энэ алтан шага групп ч ер нь хичнээн ажилтсан байдгүй. 200 гаруй ажилчдыг бол одоо би бас ажилчтайгаа хамтарч ажиллаж байна да. 200 хүнийг төжиж юм гэсэн. За яг би цалингийн хангалттай өгч ий нар гэрийн оо амьдралын оо бас чирж яваа үрч яваа гэж сандаг. За 200 гаруй хүний оо жаргал зовлон бол надтай холбоотой байна. 200 хүнийг төжөөнө гэдэг ч оо тийм ч амар үлээ. 200 хүн биш 2 бие төжөө шатахгүй гэрвэл Монгол зөндөл болцсон байх та тийм. Би зүгээр байхад нь төжигээгүй тед бас надад баялаг бүтээж өгж байгаа. Ойлгомжтой. За нэг зочинг авчи залгаад байна. За таны сонсч байна. Та орой амгалан гай. За орой минь төргий. Орой минь төргий. За манай зэрэг нэгтгүүд гайгүй юм бидээс болоочаа тийм зарим сонгуулийн өвчтөд иргэдэй хүсэж байгаа юм бид тийм муухай хурлын гүшүүд байгаа. Би их хурлын олон гүшүүд хүлээлцлээ. Би хувийн бичсэнгүү байгаль хамгаалалт шиг олон хүлээлцлээ. Тэгээд сүүлийн бичсэн усуудраас Батканзан, Баасанку, Уян, Ганбаатар зэрэгтүүд байгаа. Тэгээ Улаанбаатар хотыг тойрсон 390 гаруй бодлогшаантай хамгаалахгүй одоо таалгахгүй бодлогшаанд үлдлээ. Тобаатын баруун талыг хамгаалах гээд энэ эрдэнэ хэмжээнд олон бичлээ. Гэхдээ дандаа хутлаа хийдэг. Ийм хутлах хүн байв л одоо мөн хэцүү юм аа. Гэхдээ ягтаа багтсан бүлэгээр хутлаа хийдэг болсон тачилж байгаа үсэг л алдсан юм. За танд манай зочноос асуулт зүйл байна уу? Одоо байгаа сайд гэж хэлжээ. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ Болчгүйл өнөөдрийнхөө сэдвтэй холбоотой юу манай зочин бол хөгжлийн хөтлөөр намын дарга заяатай холбоотой асуултаа тайлбар зүгээр байна гэж хэлмээр. Аюултай ангийн бэлэрсэн нутгаас хизээ гарсан бэ энэ. Би нэг 8 дугаар төгсөл гарсан да. Аа хотод орж ирсэн. Хэд? Би хотын хөдөөжхөн техникум төгсөө хөдөөжхөн дэд дарсан. Тийм. Тэгэл одоо оттоо сургуулийн төгсөл сүлжмжийн хоёрт инженерээр очиад тэгэл эвлийн дарга болоод тэгэл одоо хань ижилтэй болоод тэгэл одоо хотын иргэн болсон да. Та хэдэн хүүхдээ? Би 3 хүүтэй. Одоо арчгууч тэ одоо гэдэг нь олон байлгүй яах вэ? Зарим хүмүүс за энэ нь одоо ёо гэртээ сайхан одоо энэ мөнгөтэй хүн тэгээд гэртээ суугаад одоо сайхан арчгуучаа хараад эсвэл энэ хоёр намын нэг рүү нарчхал гүрвч өшөлт том болоод явж штэ. Энэ одоо нэг бүгш толоогоо явж явал манлаа юм уу анлуу нарчхал тэгэл элдвэр дээрээс ингүүлэхгүй амар үсттэй байгаа юм. Би одоо тийм оо төрөлхийн бас тийм үн шидрэг яг өөрийнхоороо ийм хүү юм. Бидний одоо ээж аавын бидний суулгаж өгсөн хүмүүжил багш нарын эрдэмтэн багш нарын зааж өгснөр бол би яг өөрийнхөө үзэл бодол дүүнийнч шидрэг хүнийг дээр дор гихгүй ажлыг муу сан гихгүй хийж бүтэх ёстой гэж зорддог. Тэгээд энэ зорилгонтой хүрээд нэг хэсэг би улс төрөө завсралсан. Хоёр өмчтний намын дарга байж байгаа дараа нь хоёр өмчтний нам гэж үүсэв. Хоёр өмчтний намыг байгуулаад дараагар нь байсан. Ингээд Монгол оронд хоёр өмчийг бол эцэг төсдгөө хөгжүүлсэн. Эний төлөө бол одоо бичилж зүтгсэн, хошуучилсан. Дараа нь улам жилийн нэгдсэн нам болгосон. Тэгээд дашуулврыг улсын их хурлын гишүүн болгоод улс төрөөс чөлөө аваад тэгээд одоо нэг 2 жилийн өмнөөс улс төрт орж инда. Гэхдээ яаж ийм хүмүүг амжуулдаг юм? 2 нам, 3 нам байгуулчихсан. Тэгээд одоо энэ олон зүйл бизнес хийж яадаг. Өөрийнхөө групп 200 хүнийг тэжээ. Гэхдээ өдөртөө хэдэн цаг унтдахлаа? Энэ унтдах нь унтдах байх л да. Боёж байгаагаас асууж яхад их цөөхөн цаг унтдаг байсан. Та өдөрт ер нь за янз янз дөө. Ажил төрөл бас тийм яруу давчуу биш байхад л бас 6-7 цаг унтна. 6-7 цаг. Тий, одоо ажил давчуу байх үед бол би ажлаа амжуулахын тулд аль болохоор эрт орч орон унтдаг 4 цаг л унтна. 4 цаг. Ядран штэ. Тий. За тэгээ зөвхүүлнэ бас.
бага цагт их зүйлийг амжуулаад сурчхуул тэгэл болчтой юм. Тухайлбал өглөө босоод нүур гараагачаал, цайгаа залгачаал, гэрээ цэвэрлэжэл, орой хороочаал. Тэгэл одоо ажилдаа гараад явхад л тэр хооронд чи гэрээ ажлыг хийгээл явчихж байгаа. Тэр мөрийн чинь нөгөө юу гэдэг нь гэрийн одоо зарц ихэд хайшаа гэр мөрийн янзлах хүн байхгүй юм уу? Гүй яах вэ одоо тэр хүмүүс өөрөө их хурлын гүшүүч одоо тэр юу баг тэнгэрт бол нөгөө Таиланд, Филиппин шивэрчэнтэй зарцтай хоолыг хийдэг, тэр орны цэвэрлэдэг хувцсны нугаандык зарим бүр хоёр зарцтай 1000 долларын цалин авдаг гэж одоо сони хэлэр бичээд штэ. Гүй би анхан дантан дуурагаад бас авж үзсэн гэр өвчлөгч шал дэмий юм бэлээ. Би одоо өөрөө хийчих юм хүнээр хийх гэж хараа сууж байгаа. Ямар хэрэгтэй өөрөө хийчих. Тэр хүнд ч ихсэн амар штэ. 16 оны сонгууль ер нь шудраг болно гэдэгт та итгэж байгаа юу? Ард түмний хүчил өндөр юм. Тэгэхээр ард түм бол шудраг болох байх гэж бодчих. Нөгөө нэг хар хайрцаг, хар машинаар тоолно гэдэг байгаа шүү. Тэр нот ноогүй гэж янз бүр биччихээн интернетээс сарахаар бол энэ бол ялцгүй нот гэдэг нь бүр батлагдаад байна л та. Үгүй нот гэдэг нь олон улсын хэмжээд батлагдсан. За. За бас зарим орнууд л татгалцсан шүү. Гэтэл манайх бол яг тэ оцрогцсон болгоныг л оруулж ашиглаж идэг бас. Тэгтээ би ард түмний хүч агуу учраас энэ жил бол хар машин ч ялагдахгүй байх л гэж бодож байна. За болтгой дараагийн зочныг авчээ. Танд 1 минутын хугацаа байна. За цаагаан өдрийн дүргээ. Өдрийн дүргээ. За дээ хунаа хүчтэй одоо энэ Монгол улсын одоо энэ шилдэг эмэгтэй мөн үгүй мөө. Тэгэхээр яг энэ одоогийн хурлд энэ бүрэн бүтэн хамтсан компанитай хүн юм байна. Одоогийн хурлд бол миний бодлоор ойлгож байгаа бол энэ шин өгөөгүй ятаа хүмүүсийн төр гармаар энэ төрийн ихийг барьж үзмээр юм ерөөс. Тэрхүү үеийн хавртлаа байжсан хүмүүс орхорч ерөөс ингээд ерөөс юу ихээс өөр ямар ч эрдэн байхгүй наад хүмүүс ч. Тэгэхээр наад хүмүүс хэрчлээ юм хулгай хийсэн юм хулгай ирвүү би мэдчихгүй зүгээр. Шилдэг хүн гэдэг нь төрөний хэлсэн дахиж юм тодорхойлт өгөөд яах вэ зүгээр. Эмэгтэй өнгөд буцхаа байж болох байх зүгээр. Би их тэгж бодсон. Ер нь хоосон хүмүүст орсон дээр их хурал. Тэгээд дараа нь энэ хүмүүс өөрсдөө ерөөсөө засах шилжээд явах нь дээр баг. Их хурал нь яг тэгээд ари ороор янз бүрийн хүмүүс байж ажил хийгээд байж тэр ерөөсөө чинь юм хаан төртэй болох чинь их хурал. За 1 минут болцсон учраас. Гэхдээ мэдээж миний зорчин хажуу сууж байгаа зорчин маань хулгай хийсэн бол энд суух биш арай өөр газар сууж явах байсан байх үү тийм үү яг аа бас энэ хүнийг би хүндэтгэж чинь тэгэхээр ядуу хүмүүсийг сонгож үзэлтэй Монголын ард юм үнэхээр цаанч чаддгүй юм байна одоо хангалттай байж байна хангалттай байжсан мөртлөө ахаад л одоо нөгөөдгөө хамгаалахга дайрд юм байна тэгэхээр бол юм үзэж нүд тайлсан одоо өөрийн зочоо гарцсан ийм олон хүн орж ирээсэ ялангуяа 40-с дээш насныхан их орж ирээсэн гэж бодож байна түүнээс нэг телевизийнхаа суугийн битээ солиор гэдэг залуучууд орж ирч чадаа юу болж төрөөр самарч гинөө бид нарт бас гашин сургамж байна бид залуучуудад өгч үзсэн одоо бол зүгээр залуу эрдэн босролтой залуучуудыг үгсэхгүй гэхдээ бол юм үзэж нүд тайлсан улс орныхон төлөө одоо л юм хий гэж зүгээр 50 амарч чадахгүй ингэж одоо чин сэтгэлээсээ хандж байгаа энэ хүмүүс олон орж ирсэн гэж бодож байгаа. Гэхдээ би таны оронд одоо таны хэмжээний хөрөнгөтэй байсан бол тэгэл одоо мөнгөл их болгоно гэж хулуудаал гэж заримдаа бодод гэж тийм мөнгөтэй байсан юм бол. Гэхдээ би одоо тийм их мөнгө хураадгүй шүү дээ. Байхгүй юу? Одоо байхынч байгаа. Гэхдээ одоо нэг бизнесээ ахиулаа л гэдэг юм бүтээгээ л гэдэг. Хэд очимтой булаа гэдэг сонирхоод байгаа юм багхгүй юу та? Ямж ч өөрөө болгочнаа нэг энэ үедээ эдээ дараагийн үедээ тэр мөнгөтэй. Гэхдээ бол зүйлийг бүтээ гэж боддог. Хүн авсан та аваад орохоос цааш миний үр хүүхд татсан нэрч гэсэн өөрөө өөрснөө амьдралыг л аваа явна шүү дээ. Тийм учраас бэлэнчлэг сэтгэлгээнд бол ямар ч хүнийг дасгая гэж боддгоо. Одоо нэг зүйлийг сайхан болгоё, нэг зүйлийг ахаад хий, ахаад нэг салбар руу оръё, ахаад энийг дурчиж хийл гэж ингэж зорддог да. За дараагийн зочныг авчээ. За танд 1 минут хугацаа байна. Байна уу? Байна уу? Баян таныг сонсож байна. Оо та заяа. Ах тата. Өтрийн дэргий. Баярлалаа өтрийн минь. Тийм. Хоёртой нэг сонд бас явж ирсэн та. Нэг их санаа хүмүүс ирэв лээ. Яг уур муураа их тамаанаас тоо их гараад тахаад тийм тийм. Хүмүүсээ асуусан чинь нэг мундаг юм хараалч юм байдраад бохон болчихсон. Тэгээ тэрний харил нь нэг зовчихсон. Тэгээ тэрийг дургуун хүмүүс нь дасдаг гэж хэлсэн байхгүй. Тэр би зааварас хаалхын хүүхдээ. Одоо манай Монгол улсыг одоо ингээд Америкт тоцсон энэ улс орноо гадгийн тоцсон улс орноо бат түнэ батгүй хүмүүс та тэр хэлснээс жоохон жоохон асуусан тахгүй юу?
Болж байна уу? Тий, юу штэ. Зүгээр домогшүүдээ татчих чи. Тэгээд асуудал шийдчихдээ сайхан байна уу? Домог тэгээд одоо ер нь бол тийм мухас үсэгт их автаж болохгүй штэ. Хүн гэдэг амьтан ч юм л өөрийгөө үргэлжгээрүүлж. Одоо өөртөө л ихтгэл үнэлттэй байх хэрэгтэй л да. Бид монголчууд 90 оноос өмнө зөвлөлтийг дагдаг, Оросыг дагдаг байлаа. Гэхдээ ялчгүй бид Оросын гэдэг юм уу зөвлөлтийн ачаар өөрсөндөө өргөцсөн монголчууд 21 онд тэмэл байсан шүү дээ 500 эдэн мянган хүнтэй. 90 он гэхэд бас Европын боловсрал эзэмшсэн гайгүй болцсон байсан. 90 оноос хойш бид за зөвлөлтийг гэдэг юм уу ах нарыгаа гэдэг юм уу хэлээд одоо энэ Америк хэлж байгаа дахин шүтж байгаа. Урдуун яатсан гэсэн чинь хятадын маш их мөнгө Монгол руу ороод ирлээ. Бидний жинхэнэ одоо түнш хий юм бэ? Оросууд юм уу? Америкууд юм уу? Хятад юм шиг бүгдээрээ юм уу? Таны бодлоор юу гэж бодож байна? Тэгэхээр ер нь заавал нёгийг даахаж нэгнийг одоо шүтэж амьдрах ямар шаардлагатай? Өөрөө өөртөө итгэлтэй, өөрснөө гүчрэхэг болж, өөрөө өөрсөндөө л одоо болж явах хэрэгтэй шүү дээ. Заавал нёгийг даахаж шаардлагагүй гэж бодож хүчрэх болох сайхан л да уулан даанч энэ 26-нд хүчрэхэг бол чадсангүй гэдэг. Би тэрний хаа нэг асуултыг өргөж та явна шүү өндөг байнгээд. Хит хит машин байна. Хит хит машин. Аа одоо бол би порттай яа. Порттай. Порт би ч. Хаан өндөрх нөгөө хоёр гүр даваад идэх гэж ярьдгүй үгүй. Яг энэ тэнд байрууд байгаа. Энэ тэнд байрууд байгаа. Яавал тань шиг болчихлоо. Уг нь Монголын иргэн болгон бараг тань шиг ингэж байж болох л ёстой л даа. Би бол баяргасан малга зүгээр хүн хөдөлмөрлөл хөдөлмөрийнхөө үрш юм би гүртээ шүү дээ. Тэ? Тийм учраас хүн ариун цагаанаар хөдөлмөрлөх л ёстой гэж бодож байна. Оросд ер нь 90 оноос хойш танай компани ер нь нийт хэдэн төрний татвар төсөн байна? Та ер нь тооцоо хийж үзсэн үү? Өнийг тооцолж үзээгүй. Тэгэл одоо татварын нэгтлэн бодгчийн гаргасны дагуу төлөөлөл явуулчихсан. Тэгэхээр ямар ч байсан 200 хүний одоо нийгмийн даатгал матгал 90 хүнийн даалгаа гэдэг чинь бас л хөөрхөн мөнгө л болно л доо. Тэгэлгүй явах уу? 200 тооцолж үзээгүй. За дараагийн төчнөг авчих. Аа таныг сонсож байна. Аа арай мэдгүй. Арай мэдгүй. Арай мэдгүй. Зин. Заяго ямар мэдлэгтэйг юм бол? Аха. За би бараа судлагч мэрэгчлээ. Улс төр судлаач. Диплом байгаа юу? Одоо тэгэж асуудаг болсон шүү дээ. Надад дөрөв диплом байгаа. Яг үн нь баталгаатай. Тэгэхээр нэг нэг дараатай шиг болов уу? Хөдөө аж ахуйн техникум төгссөн. Аа таны сонсож байна сонсож байна. Аа за. Тэг одооний нийгэм айгуу сонигдсан. Хүний мөр чанар хүсэл муутсан байна. Одоо хүний муу үздэг усууд бас их болсон байна. Тэгээ одоо нэг ийм хэрэг байт юм лээ. Сонир хэрэглэхгүй нийтлэгдсэн байсан. Төсөв хөвгтөө шүүхэд өгөө, зодоод, хүчээ, дормжлаад, тэгээ яллаад өгөөч гэдэг үүрэгчлэгчээд нэг бүтэн юм гэж төсөө их хүн байх юм. Тэгээ нөгөө хүүхд нь болохоо аюулгүй юм бий муутай. Одоо амьдрал нь аюулгүй хэцүү гэдэг тийм хүн байт юм байна. Тийм. Тэгээ одоо нэг юм ингэж төсөө өөрийнхөө муу үздэн их хүн ер нь ямар байдаг юм бол таа энэ төр ямар хариулт өгөх вэ? Тэгэхээр таны эхний асуултанд хариулъя. Би ховдын хөдөөч хүн техникум төгссөн. Дараа нь хөдөөч хүн дээд сургуулийн 5-р судлын анги төгссөн. Тэгээд дараа нь юуны намын дээд сургууль одоо улс төрийн актив болсон шүү дээ. Намын дээд сургуулийн улс төр судлаачаар төгссөн. За тэгээд бас энийтхэг болон бусад орнуудад мэрэгжил дээшлүүлж ийсэн. За би бол одоо өөр их хүн. Тэгэхээр ер нь бол одоо хамгийн нандин холбоо бол би их хүр хоёрын холбоо байдаг гэж санаж байна. Тэгэхээр ганц хоёр нийгэмд тийм муу үзэгдэл байгуулаас ээжийн тухайд нь сэтгэл мэдрэлийн жаахан бас гажиг сонголттой болов уу гэж бодож байна шүү дээ. Төрийн хүнийх тийм. Тийм төрийн хүнийг тийм. За дараагийн зочныг авчихъя. За хүмүүс сонсчих. Та асуултаа тавьж болно. Ортгоо байна. Та ортгоо байна. Энэ сонсчихын. Артгүй. Яг хоо өнөөдрийн нийгэм чирэсэл тэр битрийн өсөж өндөж пемер эвлэл одоо бүр эхлээд баатарчуудаар явж исэн тэр нийгэмд бол мөнгө гэдэг зүйлийг бол амьдралын гол утга учир болгож байгааг байсан ба. Тий. Тэнд бол эх орон гэдэг зүйлийг нэгдүгээр тавьдаг байсан тийм ээ. Яг эх орныхоо төлөө хүн амь бие хайрлахгүй зүтгэн. Эх орныхоо төлөө амиа өгөхөд одоо бэлэн одолсон тангар бүрдэг ч зэрэгт. Гэтэл энэ 26 жилийн нийгэмд болохоор ерөөсөл эд төрөнгөл байвал тэр их эцэг эх орон ер нь баг хамаагүй юм шиг л болчих чи тань талаар юу гэж бодож байна.
Тийм тэгэхээр оо хүний хамгийн чухал нь хүн чанар юм. Хүн бол оо бас тимиг гэж болно хизээч хүн чанараа гэж болохгүй гэж боддог. Тэгэхээр бидэнд бол хамгийн түрүүнд аятай тутай сайхан амьдрах эх орн хэрэгтэй. Эх орном бол хүн чанартайгаар бол оо эх орныхон төлөвийг л ажиллаж хөдөлмөрлөх хэрэгтэй гэж боддог. Та хүн чанартай байна. Хүн чанартай. Би одоо сонголт үүсгэх гээд байгаа шүү дээ. Тийм. Бас би дагаад үүсэх байх. Тэгээ бензиний мөнгө байхгүй очлаа заяа өгөө гэдэг юм уу нэг ганц баг дөргөд өгөөч гэд нэг орчвол яах вэ? Үгүй би таслаа шүү дээ. Мөнгө өгч байвал таслаа. Мөнгө өгч байвал гэж байна. Тийм байж байвал таслаа. Байхгүй болох юм. Байхгүй бол одоо зохицуулна да. За олон юм ам ам гарсан шүү. За дараагийн зочныг авчи. Байна уу? Аа таныг сонсож байна. Аа таа их юм хэрэг юм дүргээ. За нэг юм. За би түрүү чи хэлсэн дээр нэг холбогдсон юм аасан гоо. Та тэгээд нэг жоохон дотор ярьчихсан би. Тэгэхээр хийх сонголтыг Монголын ард түмэн мэдхэд болсон гэдэг нь сэтгэлдээ ярьчихсан танд. Тэгээд жишээ авъя гэхэд өмнө сонгогчдод манай хамгийн том жишээ. Яг л монголчууд хараар ажиллаж, ажилтдаг, хүнд хүнд ажиллаж байдаг. Тэгэхээр өмнө сонгогч яагаад хөгжсөн бэ гэдгийг би ингээд дотор ярих хэрэгтэй шүү. Энэ сонгогч нэг араар гэсэн ажил хийсэн хүмүүсээ болоомтой сонгосон гэдэг. Аа тэгэхээр ажил хийгээд үлдсэн хүн уус орондоо жижиг дунд үйлдвэрлэдэг маш хурц дундтай хөгжүүлээд ингээд авах гэж үзээд тэр би өөрөө тэнд ажиллаж учраас би өөрийн төрийн тооцоо шүү. Яг 8 жил. Яг манайхаар бол яг 2 сонгуулийн хугацаа юм гэлээ. Яаж 2 сонгуулийн хугацаанд маш их хөгжүүлсэн байна шүү. Хэрвээ ажилчгийг сонгохдаг юм бол юу гэдэг юм бэ? А түүний манайд бол тэгээ анда батсан гэдэг манай ард түмэн хөргөнд ажил хийхгүй бол бас ажил хийх үний энэ сэтгэлгээ бас сайн хөгждөггүй байлээ. Би өргөдгийг дөрмөж хөгжих юм биш шүү. Энэ бол тэр өндөр хүчтэй орны хараад тахад ийм юм байлээ. Тэгэхээр одоо ийм шоучин талтай биш ингээд их гоё ярьдаг хүмүүс их биш. Манай ард түмэн очоо сонх хүнийхээ намтрын сайн судалж байгаа. 1 минут 28 секунд болчлаа. Би бол одоо тантай юу санал нэгтэй байна. Яагаад гэвэл юмыг ажлыг хийгээд зовлон жаргалын нэг үзээд одоо яг биеэрээ тулцсан хүмүүс бол арай л өөрлөлтөө. Ер нь бол одоо арт өмнө бодно, улс орноо бодно, өөрийгөө бодохгүй, өөрөө л үстэйг бодож ажиллаа шүү. Нутгтаа хэзээ хамгийн сүлж авсан? Би одоо ой болгоноор л очтээ. Анх 70 жилийн хойгоор бүх нутгийнхаа айл өрхүүдэд бэлэг өгч чадсан 80 жилээр тэгж чадсан бүх айл өрхүүдэд бэлэг гарын бэлэг гаргасан. Надмынгийн 90 жилээр бол юу яасан? Стадион ногоор болсон мод тарьж өгсөн. Мод тарьж. Одоо үгэл сонголт нэр хасч штэ. За. Нөхөр заяа нутгийн нэг хавхуд чинийгээ тасч нь болохгүй. Тийм ээ. Тийм би үгүй гэнэ. Гадаа дээр нь ямар ямар орноор явсан бол та бол маш олон орноор явсан. За тий би нэг тоолж үзээгүй. Тэгтээ ер нь дэглэх их орн 100 гаруй орноор явцсан байна. 100 гаруй орноо. Тий. Өөрөө л мөнгөний төлнө. Тэг нэ. Хүүхдүүд бас тэр Америк, Япон, Цапон тэнд сурах уу? Гэ манай зөвлөлтөө сурах уу? Дотооддоо сурах уу? Том хөө дотооддоо төгсөөд дараа нь Англид боловсрал эзэмшиж ирсэн. Солонгос мастер хамгаалсан. За дунд хөө багхгүй хоёрлуу дотооддоо сурсан, дотооддоо ажиллаж. Гэ ер нь социализмын үед биднэрт бол онлайн хувьд их сайн задаг байсан байлээ шүү дээ. Яг практикос жоохон тасархал байсан болохоос биш тийм ээ. Тэгэлгүй яг уу. За нэг зочин аваа. Тэгээ за 50 минутын хугацаа байна. За сайн тавиа минь төргий. За. За иймэн заяг би мэдээ мэдлий. Манай он ихний дахтын усын хороо чин хэмжүүр дээр салбар малбараач хүлээвэн. Лааны өдр болж ирсэн санжи. Тэгээ манай анхны л одоо болж үрэхээр үндэснийхээ өвдөрлийг гэх юм уу, үндэснийхээ бизнесийг гэх юм уу хөгжүүлж байсан бас л цогтой тэнцвч үсгүүлтэй. Тэгээ би заяагаас зүгээр ийм л юм асууя. Манай 5,569,000 км квадрат нутгтаа, а гэтэл Монголын бүх ард түмний 50% нь, 50 гаруй хувь нь энэ Улаанбаатар дахын эрдэлтээр ирээд даваачжээ. Бид чинь яагаад ийм сайхан ариун нутгаар мал сүргээ хариулаад эцсийн бүтээгдэхүүн бүр эцсийн бүтээгдэхүүн хийгээд нэгдсэн үндэсний бай нийтэд экспортлоод тийм ээ бэлэн бүтээгдэхүүн. Тэгээ ингэж яагаад дамжиж болохгүй, яагаад ингэж нэг дараа ороод үлдсэн нутгаар нь гамин буюу хужаа нараа ингэж байж ямар ёстой байл гэж асууя.
За минут 14 болчихлоо. За тэгэхээр ер нь бол одоо төрийн бодлого дутагдсныхаа гэж хэлнэ. Хүн гэдэг амьтан бол тавтай тухтай сайхан одоо орчинлуул явна. Тэгэхээр тэр орчныг бол бүрдүүлж өгөх хэрэгтэй юм аа. Би бол тантай санал нэгтэй байна. Цаашдаа одоо миний надад хэрэг боломж олдвол би хөдөө орон нутаг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлж аятай тавтай орчныг бүрдүүлэхийн төлөө бол явж явна. Тэгэхээр хүмүүс бол утаатай агаар муутай хотоос хөдөр үе шилждэг ийм сайхан үе ирэх байхаа гэж бодчих. За үзэгчдээ манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлэг өгтөө хөгжлийн хөтөлбөр намын дараа. За түүнээс гадна бизнес эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Алтан Жага группийн ерөнхийлөгч. Одоо бодос 3 офистэй үгүй юу? Нэг офист бүгдийг багтааж гинүү. Зарим их хурлын гишүүд ч одоо ингээд 3 офистэй байдаг юм штэ. Тус тусад нь танд 2 офис байна. 2 офис. Очроотын заяа оролцож байгаа. Тэгэхээр үнэхээр саяын зорчин бас уцаар хэлж जैन дайчин эмхтэй гэж. Үнэхээр дайчин бүсгүй шүү. Үнэхээр дайчин ганцхан хамтарч бусад намуудтай хамтарч яж энэ мангийн эсрэг тэмцэхгүй дийлхэд хэцүү болчиход байна шүү дээ. Яагаад бусад намууд энэ 16 онд одоо мангийн эсрэг байж байгаа бүх жижиг намууд хамтарч чадахгүй байна. За одоо юу гэдгийг тэр уянгийн толгойлж байгаа нам, за буянгийн жагаа, гүн далайгийн нам гэдг юм ингээд маш олон жижиг намууд байгаа. Та нар хоорондоо нэг сайхан уулзаад ярээд за ийм байдлаар бүгдээрээ хамтрья гэж хэлж яагаад болдгүй эсвэл нөгөө мангийн гар хөл урт болохоор дундуур чинь на хар мөргүүчдэг юм уу яа гэх юм. Үгүй тийм биш л дээ. Би анх одоо хоёр өнгөчний намын дараа байхдаа бас яг таны энэ бодож байгааг бодоод судалж үтсэн юм аа. Тэгэл арчсан намынхантай очил уулзгаал. За одоо тэдний одоо ингээл хоёр нам өрсөл нь одоо нийгмийн бүх өмчийг тэр материал техникийн бааз гэж байгуулсан бүх өмч хөрөнгөийг хувааж авчихсан. Тэр за эднэр бол биш юм бэ нэ ажил хийдэг ус завшигч нар юм бэ ингээл холдсон. За дараа нь бол одоо жижиг гэж хэлээд байгаа намуутайгаа ингээд бас хамтарья, эвсэя гэд явсан. Итэл тэгэл бас нэг энэ чих сонилдоо тухайлбал үзлүүдээ, үзэл бодлоо дээр таардаг юм билэ. Тухайл либерал үзэлтэй хүн консерватив үзэлтэй хүнтэй таарахгүй, консерватив үзэлтэй хүн коммунист үзлүүдтэй таарахгүй. Тэгээ нэг үзэл бодлороо нийлсэн намууд бол бас яг эцсийн эст нь бол улс орно хөгжүүл ард түмний сайхан болгоё гэд зориод байгаа боловч яг үзэл бодол дээр очихор зүрт юм. Та ямар үзэлтэй юм бэ? Гэт би одоо консерватив үзэлтэй хүн л дээ. Би ч одоо манай найзууд хэлдэг арслан чичи ерөөсөө явж явж бүр улаан коммунист биш гэж хэлдэг байхгүй. Би өдөгөр мах намын гишүүн биш, манайхын гишүүн биш, шалч намын гишүүн биш. Гэтэ намайг манай найзууд гэдэг чичи өдөр бүр жинхэнэ нөгөө нэг ард түмний гадлаа полиноотын дооцыг чижээр хаачхаар матрос шиг улаан коммунист. Битэрийн санаа бол нэгдэл нь шүү дээ. Тэгээд ийм усууд яагаад нэгдэж болтгүй юм бэ? За тэгэл бид зургуулаа ярьж байгаа л одоо хоёулаа л болж үлдсэн дээ. Тэгэхээр тий 6 нам ярилцж байгаа л тэгэл зам хурлаа хийж чаддаггүй юм. Гэхдээ манаас хүмүүс ирээл ярьж штэ заяа дээр очил за цаад арслан чин дүг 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 дүг. Над дээр ирэнгүүтээ цаа заяа чин тийм шүү гээл хэлчихэр нарийн мэдгүй ч гэс нэрээ тийм болоо гээл бод. Итэр мангийн арга бол мундаг штэ нам болгон дээр нь очиод нэг намын өөрхөө хүнийг шургуулж байгаа л мулчдаг. За дараагийн зочныг авчий да. Таныг сонсч байна. А за арай мэдгүй тааш. Тэгвэл нэг юм асууя. Та жоохон чанга өрөхгүй. Нэг юм асууя. За. Тэгвэл энэ зүгээр энэ намууд нэг нээж эвсэл холбоо байгуулж яана гэдэг нь бодлалтай энэ үзлээ заяа бол хэллээ шүү дээ. Наадвал чи эвсэл гээд өөр өөр үзэл болтой намууд байтугай нэг нам дотор хагаралдаа бивлэл дээр нэг дээр тараал янз бүр болоод ш гараал аваалаад энэ чинь улс төр гэдэг зүгээр шоу болж таарч. Тэгэхээр би нэг юм бодчих юм. Энэ вирчүүдээс юм хэвчүүд арай нэг басна тэр лоб гэх юм гом арай баг байдаг л. Бас арай юм өөрийн зөөл ханддаг. Бас юмний ив зүй бол вирчүүдийн хооронд бас нэг жахан тэр нэг хэрэг юм дараа нь ойлголт суулдаг. Тэр юм хэвчүүд л одоо үсгийг бол бас энэ ковотоктос шүү дээ. Энэ чинь нэгээр орж чадхла таавар одоо өөрөөр хэлэх юм бол энэ сонгуул нэг ойлгот гэдэг юм одоо нэг төвшөх үе төвшүүлэх үе. Би тийм за баярлалаа. Тэгэхээр тантай санал нэг байна. Ер нь бол одоо нийгмийг цэвэр арим байлгах, авилгал хэл авахлаас ангид байлгах бол эмэгтэйчүүдийн хүч оролцоо маш их гэдэг нь дэлхийн нийтээр юм бол хүлэн зөвшөрсөн. Эмэгтэй хүн гэдэг бол үнэхээр одоо хүний төлөө сайхан сэтгэлтэй, уян зөөлөн бас тийм төрөлхийн зан чанар бол байна. Тэгэхээр намд одоо намын мэдлэлд орсон эмэгтэйчүүд л биш юм бэ гэдэг нь харагдлаа шүү.
цөөхөн ч байж үзлээ, олон ч байж үзлээ. А гэтэл одоо би дааж байгаа буюу намаас ангид байгаа. Яг улс орныхон төлөө зоригтой дуурдаг эмэгтэйчүүд олон гарч ирээсэн гэж бодож байгаа. А саяын одоо сонгуулийн өөрчлөлтөөр бол бас яхаа ухарлаа штэ. Тэг лээ. 30 гэжээс 20 болсон. Ном дотроо бол одоо нэг эмэгтэйчүүд нь баг бослог гарах гэж штэ. Эмэгтэйчүүдийн ковот байхгүй болчлаа. Энэ одоо 12 оны сонгуулиар харин овоо эмэгтэйчүүд ороод ирсэн ч одоо бүр ардсан намын эмэгтэйчүүдийн ковотыг байхгүй болголоо гэж. Ирэн тэгэхэд манай Монгол эмэгтэйчүүд бол ер нөхрөө дээдлж ир хүмүүсийнхаа хүч нүмерт явж ирсэлтэй. Тэгээд тийм ч учраас одоо ирчүүдийн сонгуулийг бол эмэгтэйчүүд л хийдэг шүү дээ. Тэгээд ихтгэл өгөөд байхад цаашаа одоо өөр байна гэдг нь бол одоо ойлгогдлоо. Тэгэхээр энэ жил арай өөр хандах ба. Шин монголчууд бид эх орон гэж ярьдаг. Орсууд юу гэдгийг Мач Россия юу одоо их орон бас л их орон гэдэг утгаар ярьдаг тийм. Миний их орон одоо их орон гэж ярьдаг, эцэг орон гэж ерөөсөө ярьдаг. Тийм шүү дээ. Герман болохоор Fatherland гэдэг. Fatherland гэдэг нь орчуулах юм бол эцэг орон гэж байна. Тэгээ бид нар бол Монгол хүмүүс ерөөсөө тэр олон жилийн өмнөөс их орон гэдэг нь их тал руугаа илүү хүндэтгдэг маягтай байсан юм уу гэж би бодоод байна. Тэгээ яагаад байдал дээр арчлан намны эмгтээчүүдийн ковотыг баг болгоод байгаа гэдгийг би сайн ойлгохгүй. Ер нь нийт хүн амын буюу нийт сонгогчдын 50 гаруй хувийн эмэгтэйчүүд байгаа юм л да. Тэгэхээр эмэгтэйчүүд ирчүүд ирэх хүндээ хайртай байдаг шиг эмэгтэйчүүд эмэгтэйчүүдийн төлөө дуу хоолойгоо нэгтгэхэд ажиллах юм бол эмэгтэйчүүдэд тохиолж байгаа бүх проблем бол алга болно гэж байна. Эмэгтэйчүүд олон гарч ирэх бол эмэгтэйчүүдийн асуудлыг эмэгтэйчүүдэд тохиолж байгаа проблемүүдийг бол хамгийн түрүүнд алга болгоно. Тий. Тэгэхээр одоо эмэгтэй хүн өвөр хөвгтэйгэн төлөө, эр нөхрийнхэн төлөө, эх орныхон төлөө, гэр орныхон төлөө хин завж ийн эмэгтэйчүүд л завж ш. Одоо эмэгтэй хүн ч зүү хэцүү. Ер нь эмэгтэй хүний зовлон гэр хүн ер нь ойлгохгүй хаа. Ер нь өөрөө эмэгтэй бол төрүүл ойлгох бол одоо тийм ээ. Ингээд таавал одоо 90 онд бас божигнуулж авсаа. Одоо тэр нам байгуулад улс төрд ороод өмчөвчлээс ямар нэг юм өөр юм болгоч чадгүй олж толоосно гэж асуудаг шүү дээ хүмүүс. Одоо янз бүрийн объект авцсан ч хүмүүс бий, 3-4 давхар байшин гэж авцсан хүмүүс байдаг. Энэ өмч хөвчл төр бол хамгийн их сөрүүчсэн хүн би. Тийм учраас манай гэрийнхэн манай одоо ах дүүн нар миний ойр төрлийнхэн буюу би бол яан тасалбарч аваагүй, цэнхэр тасалбарч аваагүй. Яагаад тэгэхээр зүгээр энэ бол хамгийн муу технологи бол авлаа. За ямар ч одоо бэлтгэлгүйгээр төрийн өмчийг ингэж эзэнгүүдүүлж болохгүй. Энэ бол ард төрийн нэртэй болоч ард түмний өмч гэдэг дээр бол одоо би хүчтэй байр суурин дээр зогсчихсэн. Тэгээ ер нь бол одоо надад энэ өмч өвчлээс буюу ягаан цэгэр талтараар автсан ширхэг одоо хадаасч байхгүй. Тухайн үед бол одоо жишээ сайн юм ойлгоогүй усад нөгөө ягаан тасалбар зөнхөр тасвар зүгээр баг шил архаар өгөл юучгүй хоцорсон шүү дээ. Хамгийн залтай тухайн үед одоо дарга дург байсан тэр мэдээлэл ойр байсан улсууд ихэнх объектуудыг хөвсөд авсан. Тий, энэ одоо Апрагт хэрэгжүүлсэн хамгийн муу технологиг манай хавч хэрэгжүүлсэн юм л да. Энэ Америкийн даалгавраар. Тий, Америкийн даалгавраар. Тэг энэ нь бол ерөөсөн цөөхөн эдийн засгийн эрх мэдлийг гартаа барьж ирсэн хүмүүсийн завшилт болж хувирсан. За, харамсалтай нь үнэ. За, дараагийн зочныг сонсож байна. Таныг сонсож байна. Ашод утсаар холбогдлоо, таныг сонсож байна. Аа, сайн байна. Сайн байна уу? Сайн байна. Байна уу? Байна байна. Таныг сонсож байна, та утсаараа шууд ярихгүй, таныг маш сайн сонсож байна. Утсаараа ярьж байна шүү дээ. Аа, энэ зэгтэй дүр нэрсэн байгаа юм уу? Байна уу? Байна байна. Зэгтэй дүр нэрсэн байгаа юм уу? Одоо манай дүргээс одоо 3 цагуур дараалан арчилт нь амдагч. Ер нь бол зэгтэй дүргийнх нь өөрөөсөө арчлыг бол их дэмжсэн. А бичгсээр ус арчлах намд 3 сонгуул дараа нь бүх санал өгч байгаа. Одоо энэ удаа бол одоо ерөөсөө би болохыг гэж бодоод байна. Яагаад гэхээр наадмын амьдрал бол үнэхээр хэцүү болсон. Тэгэхээр таныг энэ чөнгөлтэй дүүргэс нэрээ өгөөч. Энэ их юм хийж бүтээсэн хүмүүс л ер нь юм хийж бүтээнэ. Юу ч хийж чаддгүй нөхдүүд гарч ирээд одоо мөнгө хэтэж уухаас өөр юм хийхгүй байна. Зөвхөн бүргэс нэрээ төсөөлж өгөөч гэж гуйж байна. За, баярлалаа. Урилгыг хүлээж авъя гэх. Танаа аав чум юу гэдэг юм байсан бэ? Тий, миний аав бол их ховор хүн байсан да. Одоо манай өвөө эмээ хоёр бол тайжи хоёр хүүг тоорндоо сууж ирсэн гэж байгаа. Тэгээд гिचнээ одоо тийм бэлэн зилэн амьдралд одоо бага насаа өнгөрөөсөн боловч аа маань одоо цэрэг 7 жил явж ирээд бид 10 одоо
ээжтэй минь ханилсан суугаад би 10 хүүхэд гаргасан. Тэгээ тэр эцүү үед 10 хүүхдийн өсгөж одоо тижээхийн тулд миний аав маш олон төрлийн ажлыг үл хийжээс их ухаантай хүн байсан. Дутгийнхан бол одоо ухаантай ажиа гэж нэрлэв. Ухаантай. 10 хүүхэд тижээнэ гэдэг бол бас хэцүү дээ. Тижээг яг гаргах бол бүр хэцүү бах юм. Би тэгэж яд эрэхтэй юм болохоо. Манай ээж аав хоёр бол ер нь хорвоо дахиж төрөхөөргүй тийм одоо ухаантай, ажилтай, сэргэлэн, авахчтай юм хүний дээдүүд байсан л да. Танай компани дээр 200 ангичтай одоо хамгийн өндөр цалин авдаг ажилчин хэдэн дөрвөн цалин авдаг вэ? 2 сая 500 авдаг. Хамгийн бага нь хэд авах вэ? Хамгийн бага нь одоо 4 цал авч байгаа. 400 мянга. Тэр нь ямар ажил хийдэг хүн 400 авах вэ? Үйлчлэгч. Үйлчлэгч. Квото яг бас л одоо нийгэмд одоо тэмдэглэл цааш байгаа. Доотлон бол тийм ээ. За. Тэгэхээр үзэгчтэй шууд утсаар холбогдохдоо өөрийнхөө дууг сонсох гээд хүмүүс хүлээгээд авах юм байна өгч чад. Тэгэхээр тэхгүй зургатынхаа зургатаас холдчиход ярьж байгаа гар утсаараа шууд бидэнтэй яриарэ. Тэгэхгүй бидний энд ярьж байгаа үг маань гар утснаас хойш нэг 10 секундын дараа зургатаар танаад очдог болохоор гар утсаараа яриарэ гэж хэлмээр байна. За таныг сонсч байна. Баруу. Баруу. Аа сонсч байна таныг. Байна уу таныг сонсож байна? Байна уу? Байна таныг сонсож байна. Оо зөө сайн байна уу? Сайн байна уу? Таныг сонсож байна та ер ер таныг маш сайн сонсож байна. Аа зөө. Асан багийн дарханаа сонсож байна. Оо за. Тийм. Та манай нэг сонгуулиар нэг мод хэрэгтэй сонсчихсан хүн сонсох хүн таны жирийг шударга хомж манай хаяа хүмүүс ярьдгий. За баярлалаа та манай зочноос асуухгүй явуулна. Таны яриаг сонсоод аймаар байна гэхтээ та манай зочин асуултаа тавихгүй. Сонгуулийн хойдын шинэ дотоод чиг үндсэн нэг гахуу басан дарга нар модон машинтай сурцгаа хийдэг байсан бол та бол мод хэрэгтэй сурцгаа хийж явдгий. Үгүй таны бүгд ер нь одоо хүмүүс дэмжиж юм аа. Тэгээ та энэ маань өвчрүүд ихтэй ер нь үзэн байгу тийм шат. За уучлаарай. Намаа магтаад л сонсмоор дээ гэхдээ нуруу болсон. Манай зочноос асуултаа тавьвал зүгээр байхаа гэж би бодож байна. За дараагийн зочныг сонсож байна. Ано. За. Аа байна энэ. Зөв хоёрын нэг сонсож байгаа сайхан яриа болж байна. Тэгэхээр нэг их өнөө Монголчуудтай хамгийн ихтэй үйл хийсэн хэрэг хүний дагаж одоо таавар шахуулж байгаа ажил дагаж явах үү гэж. Үнээр бидний шинэ хүн дагаж явсаар гэдэг нь боловсрол байгаа. Одоо аа дэмжсэн шинэ ганц гол үг хэлсэн шүү дээ. Яагаад өөрөөр амжилт чадахгүй байгаа юм бэ? Тэр асуулт Монголчуудын хамгийн том асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр хүний эсвэл дандаа юм гэж байгаа. Тэгэхээр зориогоо бол амийнхаа сонголт ярих хамт наад зорьсон бол наад өгч байгаа болно. Энэ үгээр яриад явах юм бол таны монголчууд юм шинэ. Тэгээд яагаад сонголт амжилт хүсье гэж бодож чи. Хүний биш өөрийнхөө амьдсаа яаж тий. Хятад орос хүнчээ бидэд туслах болсон бидний өөрөө өөрсдөө монголчууд өөрийг авч байгаа шүү дээ. Тэгээд яагаад энэ хүний энэ ярьсан үг бол сонголт ярьж гол оройч болох байхаа амжилт хүсье. Баярлаа. За баярлаа. Сайн хүлээлтэ өөрөө өөрийгөө одоо хүнд итгэхгүй за итгэхгүй нэг хүнийг найдахаар ихтэй одоо бас нөгөө талаас нь би бодоод байна. Хэцүү шттэ. Оростой бид нар зэрэгшүүлхэж өчүүхэн жижигхэн зах зээлтэй. Жижиг орон. Хятадтай харьцуулахад одоо бүр жижигхэн. Хятадтай нэг харагдчихвал нэг дунд зэргийн хотоос л одоо Монгол улсын нийт хүн ам жижигхэн гаргаж байгаа үйлдвэрийн бүтээгдэхүүн бүр хамаагүй бага байдаг. Тэгээ энэ хоёрыгаа бас төшнөлтэй. Энэ хоёртойгоо сайхан 8 хий. Гэтэл нэг хар хайрцагны бодлого гэдэг юм маань хаашаа чиглэх вэ? Нэг төрийн хар хайрцагны бодлого бол хуучин бол за зөвлөлт ахнар гэж хэлдэг байсан. Одоо төрийн хар хайрцагны бодлогын нэлбэг дорж ерөнхийлөгч тодорхойлохдоо бид төвийг сахинаа. Хин нэгэнд нь одоо илүү тал засахгүй гэсэн та энэ талаар ямар бодолтой байна? Зөв буруу юм. Гэхдээ ер нь бол одоо найрсаг харилцааг бол бид баримтлах ёстой. Гэхдээ улсын хар хайрцагны бодлого бол би илбэг дэрж ерөнхийлөгчтэй санал нэгтэй байдаг. Танаас би зүгээр асуумаар байна. Та одоо юугаараа өчүүхэн жижиг гэдэг. Оюун ухаанаараа юм уу? Хүн амынхаа тоогоор юм уу? Газар нутгаараа юм уу? Баялагаараа юм уу? Аллаас нь асуу надад. Яг хүчин чадал 3 сая одоо юу гэвэл 3 сая жоох илүү хүнтэй л байна да Монголч. Тэгэхээр зах зээлийн хувьд хүчрэхэг болоогүй энэ монголчууд.
хамгийн гол нь одоо юу гэдгийг эдийн засгийн хувьд бид одоо өнөөдөр 70-80% нь хятадын хараат болчиход байна шүү дээ. Хуучин одоо хүмүүс ярьдаг тухайн үед социализм үед бараг 90% нь орсын хараа зөвлөлт зөвлөлтийн хараат гэдэг байсан чинь. Энэ чинь залахгүй их шүү дээ. Бид одоо түүхий хил байна, газар нутаг байна, эрчим хүч байна, дэд бүтц байна. Гэхдээ ягаад өөрснөө юм хийхгүй байгаа юм. Японд очиход одоо нэг авууштай санааг хэлжсэн. За бид бол ингээд өсрөнгөө хөгжлөө гэж байгаа байхгүй. Танах одоо ингээд хөгжил ядуу хамгийн одоо тэр доод цэвчин хийжээ юмгаар дайны дараа гэж. За тэгээд та нар яаж хөгжсөн гэсэн чинь бидний дэлхийн одоо дайныг дэгдээсэн гэх бүх орн эдийн засгийн одоо харилцаагаа дасалсан. Бид нар тэгээд ерөөс хүн болгон юу хийж чаддгаа хийсэн гэж байгаа. Гэхдээ тэр шиг одоо монгол хүн болгон өөрснийхөө юу хийж чаддгийг хийгээд энийг төрийн бодлогоор дэмжиж өгөх юм бол дарахнаа хөгжинэ. Танай компаниг монголын төр дэмждэггүй. Одоо дэмжиж ирэх нь хайшин, дэмжихүүх нь хайшин. Тэгэхээр би миний нэг бодол байдаг. Би одоо хүнд гай болохгүй. А тэгээд одоо хүнээс хараат биш. Яг өөрийнх нь чадлаар явъя л гэж байна. Ханаа компани самуурын бондноос эсвэл Чингис бондноос мөнгө авч чадсан уу? Сайн чаддаг бай. Сайн гэдэг нь жоохон авсан гэсэн үг. Уу яг хоо тэр 10-р компани нэг нь нэг баг зэрэг л авсан л аахгүй. Жоохон авсан. Тийм. Гэхдээ тэгээд ихэнх нь хэдхэн том компанид явцсан. Тэгэхээр хүн болгон тань шиг ингээд дайрчин компанийхад л яваад байхгүй шантарч юм. Эсвэл аль нэг нам руу нь одоо дагаар ордог нөгөө хүмүүсийн хэлдгэр бүх шталаа тэгж томорчин. Тэгээд тань шиг ингээд гандан буурчгүй ингээд яваад байдаг хүн тэр болгон байхгүй шүү дээ. Уу би нэг сонир сонссон. Манай нэг танил гадны хүн ирээд буцчихээн надтай нисэгтэй таарал та. Тэгээд ямар ажиллаар ирэв гэсэн. А би нэг компантай уулзах гэж ирсэн гэж байгаа байхгүй юу? Ямар тухай гэдгсэн чинь тэр хэлж байгаа юм нь бол нэгэн тийм том оо бизнес хийх юм байсан та. Уу наа ч одоо манай яамныхантай л уулзах юм байна да. Сайд дарга нараас хинттэй уулз өгсөн чинь. Уу би MCS гэх нэг компантай л уулзцсан гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр гадныхан бол одоо танай сайд дарга нартай уулзсан дөрөв MCS гэдэг компаниар ороо гарахтал дараа бийлдэг гэж шүү. Засгийн газрын одоо тэргүнтэй уулзсан шиг л болох байх. Болдгийн байна л та. Тэгэхээр ер нь бол ийм одоо гадуурхсан одоо ялгсан ийм бодлого л өнөхөр одоо энэ нийгэмд л тохирохгүй. Гүн далаатай нэг ярилцахад орж байгаад хэлчихсэн юм аа. За өнөөдөр энэ дээр бодит байдал дээр энэ намыг хоёр л хувааж болно аа. Монголд байгаа намуудыг. Тэр баруун зүүн гэдэг бол тэгтээ зүгээр байхгүй болсон. Арчил, либерал юу гэдэг юм. Ерөөсөө л төч бүгдэр хоорондоо хоёулаа нөгөө төрөвч нэгтэй болцсон болохоор бүх намуудыг хоёр хуваая. Яаж хоохог л ард түмнийхээ төлөө өнөхөр юм хийдэг, ард түмний хайрладаг намууд, ард түмний хайрладгүй намууд гэж бас үнэн шүү. Танай нам бол ард түмний одоо хайрлыг гэдэг тэр хэсэг дотор ард түмнийхээ төлөө юм хийж байгаа хэсэгт орж ирж байгаа бодоод. Гэхдээ би энэ нэрэн төсөх сэтгэл дундуур байдгийг нэг нөгөө хэлчихэд тэр хүнд хайрлах боломж үзэндүүлсэн шүү дээ. Их хурлын гишүүн байсан, одоо сайд байсан. Тэгээд одоо яаж хайрласнаа яаж харуулсан юм? Нэгдүгürt би тэгтээ хүнлүү дайр маргүн. Хоёрдугарт би нэг юмыг ерөөс ойлгохгүй байгаа юм. Одоо энэ төрийг 20 хэдэн жил барьсан хүмүүс лгүй энэ болохгүй байх. Ингээд болохгүй байх гэдэг юм. Үнэхээр одоо болгож чадахгүй юм болоо болиоч. Болохгүй байгаа эзэн хий юм бэ? Бариад өгөөч. Уу тэгээ ягаад одоо нэг хулгайч гарч ирчихэ, хулгайч барьэч гэдэг шиг ягаад одоо өөрснөө чадахгүй байж одоо л ингэн гээл ичихгүй яриад байдیں۔ Энэ бас нэг ичих булчирхайтай баймар юм шиг санагдаад байна. Байхгүй шүү дээ, ичих учрах юм байхгүй болсон. За, дараагийн төсник авлаа таны сонсож байна. Сайн байна уу? Энэ арай минь тэргээ. Сайн байна уу? Би энэ заяаг мэдсэн маа энэ хөтөлч хүнтэй сууж нэг найрч төгсөн үнийг байна. За. Тэгээд энэ заяаг дэмждэг бас их таачин их монтаг бизнесмен юм шиг боддгийн. Тэгээ одоо хаан нэг дэвсэж байгаа бай одоо тэгээд тэр өөр чинь дэмжин шүү. Тэгээд нэг дэвсэж байгаа бол амжилт хүсье. Баярлалаа. Чинь дэмжиж байгаа аслуугаа бас их хөл гараасаа гэж бодчих. Та хоёрын хоёулынгийн их хөл гараасаа одоо Артем нэг цаг хэрэгтэй ажиллаж байгаа гэж бодчих. За болтгоо болтгоо. За. Баярлалаа. Тэгээд таны цаг ирсэн шүү. За амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Би ч бас өнөөдөр оо Чингэлтэй дүүргийнхнийг урилгыг авлаа гэж бодож байна. Тийм тэгэхээр манай намаас оо надаас өөр хүн оо Чингэлтэй дэвшигүүл би байр сууриа өхөл болох нь. А тэгээд би намын дараа хүний хувьд хамгийн сүлд үлдсэн тойргийн намнаа л гэж бодож байна. Намын оо жанжин шугам гэж хуучин ярьдаг байсан. Хэрхэн нэг танаа намын хөгжлийн хөтөлбөр намын хамгийн гол асуудал юу вэ? Таны нэг өгүүлбэр багтаад хариулт өгч. Энэ нам юу гэсэн юм бэ? Улс орны оо улс орны дайтал хөгжүүлээ. Ард түмнөө баян чинь илэг болгоё.
Тэрв танд маргааш ерөнхий сайд болох боломж олдлаа. Та маргааш Монгол Улсын ерөнхий сайд болчлаа гэж бодвол хамгийн түрүү авах ямар гурван асуудал вэ? Одоо ямар асуудлыг хамгийн түрүү хийх вэ? Би гурван асуудал. Бүх ард түмнээ ажилтаа болгоно. За нэгдүгээр ард түмнээ. Өндөр цалинтай болгоно. За дараад нь өрийн дарамтнаас гаргана. Олон сайхал байна да одоо бүгдийн ажилтаа болчихвол одоо 3 сая хүн штэ одоо тэгээд тийм штэ энийг ажилтаа бол яг ажил хийдэг нь сая хүн л байгаа байхгүй юу. Үгүй сая хүн одоо хүн болгон хамгийн бага нь одоо цагийн өндөр цалингийн тогтоогод өгч чи. Тан шиг хэмжээний ажил хийдэг нь бол хэдхэн гарын хэдэн хорон дотор л байгаа штэ. Тан шиг хэмжээний энэ 26 жил зүтгээд ийм компани группээ босгож ирж байгаа хүн бол цөөхөн байгаа. Нэг хэсэг нь тэгээд нөгөө бүгд толоогоод буруу замаар будаад хэсэн нөхдөө зарим нэг нь аавандаа яваад ихэлчихсэн, шоронд орхоод ихэлсэн. Аа бүлэг дээрэмч дотор орцсон байж байгаа бол нөгөө Батбил Баатрын хэлж байгаа манах бүлэг дээрэмч гэсэн шүү дээ. Сүйлт нь одоо ингээд алдцоо булацалдаад алдцаад ихэллээ. Тавс айланд нь ч орсонгүй. Тий. Би одоо мөр цагаан нэр цэвэр явсан тал баярлчих. Батбил наврах хэсэг. Араас цус цэвэр гэж хэлэхгүй юм тийм ээ. Ойлгомжтой. За дараагийн зочноос. За таныг сонсч байна. Мэно та холбогдлоо шууд утсаа таныг сонсож байна. За. Таныг сонсож байна. Та ярихгүй юу? Мэно. За холбогдлоо тасарчлаа. За тэгэхээр үзэгчтэй өнөөдрийн LCM series-ээр шууд явагддаг 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагдаж дархан эрдэнэт хөвсгөл ла телевизийн сүлжээ шумуудаар бас шууд цацагддаг. Мөн Улаанбаатар хотно Univision, MNBC, Sky Media сувгуудаар шууд цацагдж байгаа. Өнөө ороо мөн давтагдах маргааш өглөө бас давтагдж байгаа энгийн яриа нөтрүүлгийн өнөөдрийн зочноор хөгжлийн хөтөлбөр намын дарга Очроотын заяа оролцож байна. А манай зочин бол намын даргаас гадна бизнес эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн 92 онд байгуулагдсан Монголын эмэгтэйчүүдийн бизнесийн холбоо гэж байдаг. Өнөөдөр 200 гаруй бизнесмен эмэгтэйчүүдийг багтаасан мөн Алтан Шагаа группийн ерөнхийлөгч ийм үедээ уулзж байна. Нэвтрүүлэг дуусахад одоогийн байдлаар яг 12 минутын хугацаа байна. За нэг зочныг авчий. За таныг сонсч байна. Аа сайн байна. Аа сайн байна. Та жоохон чанга ярихгүй. Би сайн сонсож байна. Манай үзэгчдээ сонсогдохооргүй. Өмнө гараад юу хийж ирсэн бэ гэдэг бол маш юм. Одоо өмнө гарч ирсэн үсгэл дахиж сонгож ирэхгүй шээ. Сайд өгтөө сүлжээгүй. Зөвхөн дахтаа сүлжээгүй. Одоо автомны нам гэж ирсэн. Тэр бол маш юм хэллээ. Хоёрдугаар одоо тэр штангаа тэр кэстнээс чинь сайн юм шүү дээ. Тэр сүлжээ одоо намаас өөр нам руу ороод тэгсэн болов. Намаас өссөн хүний чинь сайн яадаг вэ гэхээр нөгөө авгаас өссөн чинь зүрхийн. Тэгээд зөвхөн нам ч авахгүй байх хэрэгтэй. Бас нам ч усаж авахгүй байх хэрэгтэй юм даа. За. Яа вэ? Та шашин шүтдэг үү? Шүтдэг. Ямар шашин шүтдэг үү? Би буддист гэн. Буддист. Тий. Ганган дээр байж шиж очих нам уншуулах уу яах вэ? Айгүй юу? Би нэг тийм зав муутал та зүгээр ер нь бол өөрөө зөв туслахтай ари хэдэн дөөрөө бол за очиод надад намдаа нам шүлч гэдэг явуулах уу гайгүй одоо бүр дэгтлээч нарийн шигтэж чадахгүй байна тий ер нь бол миний одоо өвөг дээдсээ залхамж ирсэн одоо бурхан дахлууд байдаг би тэндээ өглөө сайхан сайныхаа дээжийг өргөдөг өвөг итэх үү одоо чинь манай монголчууд бас их бөөт болчлоо олон бөөт тийм бас яг хаа итгэл итгэнэ Танай гэр бүлийн хүн одоо юу гэж байгаа вэ? Тийм, манай гэр бүлийн хүн уулын төмөр замын хүн л дээ. За. Тийм, тэгээ өнөөдөр би жаахан таруу өрөвт идэл. За. Танай намын гişүн үгүй юу? Орохгүй бас үжил суртал. Үжил бодо таарахгүй гэж байх уу? Баа, манай намын гişүн юм уу? За. Тийм. Гэртээ яг намын даргаа их үү эсвэл юу гэх үү? Заяа. Юу гэдэг юм яаж таа гэх үү? Гэн их яридах завгүй шүү. За. Би орооч нэг яарсан яг ядар сантай очил тэг лөглөө үрээр гал явчих. Хоёулаа нам ярих завгүй л. Нам ярих завгүй. За дараагийн зочныг авъя. За таныг сонсож байна. Аа та шууд утсаа холбогдлоо асуултаа тавьж болно. За таны дараагийн төргөө. Араа мөргөө та жоохон чанга ярихгүй юу? Аа за за за. Наа гантай юм асуух юм. Аа.
энэ одоо ч үүнд энэ хоёр намын нөхцөлд одоо би ичихгүй л одоо сонгуулийн төвшнгээ залан гэдэг байна л да. Бид ч юм ичих болчихоо. Энэ баахгүй болсон байна л да ерөөс. Одоо тэгвэл сонгуул бидний ганц тактик нь хар машины хаалга өөр авилт одоо гацчих тактик л болсоолах шиг байна. Мхм. Энэ одоо ард хүмүүс сонгохгүй надад бол ирсэн. Энэ дөрөвөн жил ард хүмүүс амьдрал ямар болов? Хүн болгон мэдчихэж байгаа. Энэ одоо сонгох одоо шинэ өөр хүчнэг ард хүмүүс хорлон өсөж тэгтээ зөвхөн одоо хаан хэрмээр бах юм. А нэгдүгээр хоёрдугаар наслангуй өлтөөд найзын нэвсүүлэл явж байгаа тэр нөгөө юуны цагдаагийн гадрын дараагаар нөхөр чирлэхээ нөхөрчөөд авчиг өчнөө баян нөхөр байж тэр чи одоо хөө дутваа юм хөө манай зочноос бараг дутхгүй байлгүй да бид хоолж үзээгүй ч гэсэн нэг ер нь их сонссон ер нь хөрөнгөлөг хурандаа нарын нэгтэй Чингис хурандаа бол за нэвтрүүлэг цаг болчихно минут 27 болчих. Гэхдээ сайн хүн хэлж байна хар машинаараа л тэд найдаж байгаа байх гэж. Гэхдээ ер нь бол сонгуул одоо Монгол орон сонгуул явагдсан цахаас шаалттай сонгуул явагдсан. Одоо бол нээлттэй сонгуулийг явуудж ард түмнийхэн харыг тайлах хэрэгтэй. Яагаад нээлттэй вэ гэхээр тэр хин хинэтлээ өгж байгаа нь харагдахгүй. Одоо би ороод нёгийг арслан сонголоо гэхэд тэр дэлгэсэн дээр арслангийн анаа дээр нэг нэмэгдээл гарч идэг. Ийм сайхан нээлттэй гудамж болгонд шатаа болгонд олон нийтийн байгууллага болон тийм сайхан юу самбардык тавил өгчих хэрэгтэй. Богн сайхан санаа байна. Гэтэл шин би бол ороод хүнийтлээ саналаа өгч байгаас айхгүй хүн чинь. Тэрнээс айдаг болсод биш. Төрийн албан хаагчид ороод намхан эсэг санал өгчвөл маргааш нь ажилгүй болно шүү. Бүгд хүн харагдахгүй шүү дээ. Хүн харах юм дэрэг дээ. Камер хүнийг харуулахгүй зөвхөн одоо зурж байгааг нь л харна шүү. 90 оноос хойш та сонгуульд оролцсон хэдэн удаа оролцсон бэ? За би нэг 4 удаа орсон баг. Хэдийн ир хэмжээний мөнгө зарсан юм тооцож үлдсэн үү? Окей би өөр өрсөлдөхнө үү? 2 удаа өрсөлдсөн. 2 гарын 2 удаа өрсөлдсөн. Би ч одоо 3 удаа өрсөлдчихэд байна. 8 он, 12 он дарахад ингээи 2 удаа, 9 он чингэлтэй нөхөн. Та бол намайг утгатай мөнгөтэй хүн. Яг би зочлоогийн таал гэж хэлдэг юм тийм. Зүгээр зүгээр таа гэлээ. Хэдийн хэмжээний мөнгө зарцуулсан энэ 2 удаа ороход. За би тараадаг хүмүүсийн хажууд бол одоо мөнгө тараагаагүй болохоор баг л да. Гарахгүй шүү дээ. Тий гараагүй. Тэгээд яг сурчлагаандаа бол тодорхой хэмжээний мөнгө зарж ирсэн тухайн үед би сайн санахгүй байна. Хэдэн хувийн одоо санал авч ирсэн юм тухайн үед? Тэр би Скватер дүүргийн 76 дугаар тойрог дээр зэрчиж ирсэн. За. Манай сонгогчд өгсөл гэдэг тий над дээрс бараг санал гарч ирээгүй шүү дээ. За нэг 3 4 ганц 2000 юм уу да тэр хэрэг. За энэ жил тэгвэл их олон болохгүй л гүдэ гэж бодно. За дараагийн зочныг авчийн сүүлчийн зочныг одоо за нэвтрүүлэг дуусахад 6 минутын хугацаа байна. Би одоо ганц зочин аваад тэгээд дахид зочин авахгүй. За таныг сонсож байна. За та шууд утсаар холбогдлоо. Асуух зүйлээ асууж байна. Хоёр холбогдлоо утсаар. За таныг сонсож байна. А тийм би нэг ахын хаан дээр юм аа энэ одоо юу нэг тагдсан гэдэг дараа энэ авилгалтай тэнцэх гадны дарааны юу одоо нийтийн иргэн зөвлөлтөд хурлаа нэгэн төсөлт цуг оруулж байгаа яаж юм бэ? Тэгэхгүй бол одоо энэ нөхцөлийн харманы нөхцөлд гацрээд дандаа дүүний эсрэг юм. Одоо тэгээд хууль утсаар баяж яадаг. Тэгэхээр ингэж гэдэг нь өөрсдөө 8 айлс хэлгүй жаадаг одоо ийм л хууль бусымаар баяжсан байж таараа шүү. Энэ нөхцөлийн үр дээр авилгалтай тэнцэх газар мата яагаад халагдах юм бэ? Заавал. Ерөөсөөр банд ард түмний эсрэг шийдвэр гаргадаг юм хэвчээд ерөөсөө. За өөр асуух зүйл байна уу танд? Оо. За 56 секунд болж байна танд өөр асуух зүйл байна уу? Өөр юм асуух гэж байна. За баярлалаа. Таагүй жийл. Сайн асуулаач. Цагдаагийн газрын даргаыг, авилгалтай тэнцвэрийн даргаыг одоо нийслэлийн иргэдийн хорлын төлөөлөгчдөөр сонгоё гэж. Гэ би одоо энэ хүмүүсийн хөрөнгөч нэг юмр тоолж үтсэн биш би яаж мэдхийн би бас их одоо хүн дийлдэ өөрөө л ажил гэж явсараа босдгийг бас нэг сайн мэдхгүй тийм учраас би одоо мэдхгүй юм тариулахгүй гэж болох уу наа болгүй яах вэ бурхан л одоо бүгдийг хариулна та бурхан биш үгүй шинэ үндэ Амбатар хотод нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөө хорл гэж байхгүй шүү дээ тийм шүү дээ 45 намын төлөөлөл байгаа. Тийм. Шин би эргэн он ороод тэнд эрдэнэ хурлын төлөөлөгч болоё гэвэл намайг мөн сонгож харагдаач ёстой. Тийм шүү. Айл нэг намд нь орж бөхштолож ийж орно гэхэс нэр нь эрдэнэ хурлын төлөөлөгч гэж байгаа. Тэгэхээр уг нь шодраг байдагсан бол Улаанбаатар хотын эрдэнэ хурлын төлөөлөл гэдэг нь нам бос хүмүүсээр
дүүрсэн байх хэвээр гэж бодлоо. Гэхдээ нэг телевизээр нэг юм яваалсан та санаж байгаах та би бол ард түмний төлөөлөл байх гэсэн чи үгүй юм шиг байлаа шүү дээ. Бас л одоо ард түмний өмчийг хуваадаг хүмүүс л яг юм шиг байлаа. Гэхдээ ойлгомжтой бүгд л идэж шүү дээ. Одоо Батүлээс авахлал хүүхдтэйгаа нөгөө тэр чи одоо шавар амбар битэл модон нэг байшин бэрж үүдээ. Гэхдээ уучлаарай би хүний тухай ярьмааргүй. Би сайн мэдэхгүй тэр их. За яг уу би өөрөө чи одоо юу гэдгийг хаан алтан шагаа групп одоо магадгүй Улаанбаатар хотоос юм авдаг бол бас хамаагүй батгүйлэг гээд юм. Гэхдээ аваагүй аваагүй авахгүй. Гоожоо. Тэр тал дээр л айх юм байхгүй тий. Нэг дараагийн асуу. Өнөөдөр 2016 та сонгуульд орно гэж намаас одоо нэг за нэг төд орчин сая төгрөгийг сонгуульд зарцуулнаа гэсэн тооцоо төлөвлөгөө юм байх уу? Угүй одоо энэ жилийн сонгуульд зарцуулах мөгийг заагаад төгссөн шүү дээ. За. Тэгээ нийслэлт 1.1 хэдэн тэрүүм одоо тавэрэг болгондоо тэрүүм гарна төгрөг гээд. Та тэгэхээр хэдэн танаа намаас гоо танаа ганц танаа нам биш одоо хаан нэвслээс 2 нам нэгдсэн хаан нэвслээс ер нь хэдэн хүн нэр дэвшэх? Тий. Манай хаан сонголт дэвслээс би одоо төрөө хэлсэн. 76 тойрог дээр бол маш ихтэй үйл ажиллагаа явуулна. За. Гэтэ бид 76 тойрог дээр хүний дэвшүүлэхгүй. Манайд бол одоо чадaltaй боловсон хүчнүүд байгаа. Тодорхой тойрогуудаар дэвшүүлнэ. Бусад тойрогуудаар одоо үнэн чудраг, үнэхээр улс орны төлөө юм хийх хүмүүсийг дэмжнэ. Ялангуяа бид даагчдыг дэмжинэ гэсэн. Ийм одоо бодлого. Намаас одоо энэ эвслээс ер нь хэдэн дөрвөн орчин төгөргийг л тэгэхээр яг л хууль заасны дагуу гаргана. Яг л хууль заасны дагуу гаргана. Мөнгөтэй л байна да. Гаргандаа тэгээд олон төмний буян оосор өчхөн шүү дээ. Тий. За нэвтрүүлэг дуусахад 3 минутын хугацаа байна. Хоёлаа юу яриагүй вэ? Би бас асуугаагүй зүйл өгч болно. Таны нэг тийм асуучаасай гэж хүссэн юм би асуугаагүй гэж болно. Гэхдээ бид бол ингийн яриа нэвтрүүлгийг одоо бид яг би өөрөө сэтгүүлч өнөө тийхтэй бол хэзэж урьдчилж яриад юм эсвэл захиалгах нэвтрүүлэг хийдгүү. Тэгвэл би хийхгүй гэж хэлдэг. Асуултын бэлж өчөө тийм тийм асуунг гэвэл би тэгвэл сэтгүүлч юм биш үү? Зүгээр асуудаг. Таньс асуугаагүй юм байна уу? Гэхдээ би ч гэсэн бэлдсэн байхгүй. Яагад гэвэл надад цаг 30 минутын өмнө утсаар яриад та манай энгийн яриа нэвтрүүлэх оролцох боломж байна уу? Таныг зочноор урьж ийн гэсэн. Тэгээ би ажил дээрээс л гараад ирсэн. Тэгээд энгийн ямар нэвтрүүлэг өгсөн энгийн яриа гэсэн. Тэгээ би одоо зөвшөөрч ирсэн. Тэгээ би их энгийн ярьлаа. Өнөөдөр бол улс төр ярьсангүй. Сонгуулийн сурчлага ярьсангүй дард түмэнтэйг ойлголцох энгийн өөрийн үзэл бодлыг илэрхийлсэн зүйлүүд ярьлаа гэж бодож байна. Тэгээ та бол одоо хангалттай асуулаа би хангалттай хариуллаа. Би бол жирийн нэг одоо Монголын ард түмний эдгэс, жирийн ард түмний нэгэн төлөөлөгч. Тэгэхээр бид нар бол биевиндээ хайртай байж одоо биевинийхээ төлөө байж амьдтан биевиний хайрлагч та өөрийн жирмийн нөхөр байсан одоо дашалтрах үгийг л хэлэх дуртай. Одоо биевинийгээ хайрлаж биевиндээ хүн чанартай байцхай хүн чанараа гээхгүй байл гэж хэлмээр байна. Тантаа уулзъя, намын байранд ч очий гэдэг юм уу эсвэл ажил гуй гэдээ очил алтан шагаа групп хаах нь үү яаж уцах вэ? Та уцсогч болох уу эсвэл намын байран? Тийм, миний уц 99.1 41.16 гэдэг уц байгаа. 11-р дугаар. Тийм, 11-р дугаар. Яг хөө бид нэр анх л одоо эргэтэн л авцсан шүү дээ. Тэгэхээр би нэг 20 хэдэн жил барьж. Ахаа. Тийм. За 11-д байгаа. Одоо би группийн байранд очих хаана очих вэ? Группийн байранд очих 100 айлын хуучин хөвөл чимглийн үйлдвэрийн байр 100 айлд байдаг. 99.1 гэдэг нь таны 41.16. 41.16. Тэгэхээр би тэр болгон бас зочно өөрөө сонгож чадахгүй телевизийн зүгээс ярь гээд одоо би заал эхлэх үе яах вэ? Ямар үнэтэй зарим үед орох гэж байгаа ч мэддгүү. Аа зарим нь хэлдэг. 99.41.16-аар холбогдох юм бол та бүгд манай өнөөдрийн зочинтой холбогдож бас тэр ярьж болох юм байна. Алтан шагаа группт ажилд орох бол бас болох уу? Болно. Гайгүй цалинтай ажилд орох гэж яваад очив. Сайн ажил гэвэл сайн л аа. Болно тий. За. Хамгийн сүүлийн асуулт асууч оо. Нэвтрүүлэг дуусахад одоо ганцхан минут тавчхан хариулъя. За. Заавал улс төрд орж яах гээд байгаа юм бэ? Зүгээр л компаниагаал одоо энэ одоо гайгүй өнгөтэй юм юу байдгийг. Тэгвэл төр дугаа нөхдөлтөд дайсан болохгүй шүү дээ. Сонгууль болгоноор арчсан намд нь ман намд нь хэдэн төгрөг өгчих. Тэгэл өө манай заяа сайн гэл альч нам нь гарсан өөрөө ч оролдохгүй байгаад шүү. Тэгээ ер нь намайг нэг оролдодгүй би яадаг ихэр мөрөөр л явдаг л да. Тэр үнэхээр би одоо нийгэмд хийдгээ хийлээ. Компани хөгжүүл чадлаа. Хүүхнүүдийн төлөө ажиллаж чадлаа. А намаан бас одоо нам шиг болгож чадлаа. Одоо өнөөдөр нийгмийг цэвэр ариун байлгаж цааш нь Монгол улсынхаа хөгжлийг зөв шударга байлгахын тулд би улс төрт орохоос өөр арга алах. Энийг ч бас манай сонгогч дард түм бол хүлээж авч одоо яг нөхдөд итгэхгүй байгаа юм. Итгэхгүй гэдэг нь Монгол ард түм бүгдээр л итгэхгүй л байна.
За танд амжилт хүсье. Харамстай манай нэвтрүүлэг дууслаа. 16 оныхоо сонгуульд хөгжлийн хөтөлбөр нам та бас идэвхтэй ороорой гэж хүсье. Тийм, манай хаан сонголт эвсэл бол бас ялах байхаа гэж бодож байгаа. Зөвхөн ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг дуусчихвэн. Орой 20 цаг 30 минутаас төмний үг нэвтрүүлгээр би илэгний талаар Онн сангийн тэргүүн Наранбаатартай цагийн дараа ярилцсан та бүгд хүлээж авч сонсороо маш сонирхолтой ярил. Ярэ бол өнөөдөр нэвтрүүлэг ингээд дуусчихвэн. Орой 11 цагаас хойш энэ нэвтрүүлэг давтна. Интернетээр YouTube-ээр та нар шууд ороод хайлт уу search хийдэг хэсэг дээр шууд гэж бичээд заяваад LCN TV гэж бичих юм бол бидний ярилцдаг шууд гарч байгаа интернетээр тавигдж байгаа. Баярлалаа үзэгчтэй. Баярлалаа.